Sí. Ich bin zufrieden.
хэлж надад ирсэн. Одоо гон дээр. Тэ өрцөн дээр гэж. Өрцөн дээр. Юу яаг нэ? Аа. За энэ хоёрыг хоёр багшаач. Зайлгч болгоо.
Ah, regarde.
Bilsen. Mal sürü ne zaman da satıp görüyor, tarık görüyor. Ha, satıp geliyor. Var mı öyle benim? Ачаа байхгүй. Бас айл айл хайхтыг байна. Ха? Айл байна. Ихтэй айлтэй. Юу? Ажи махайн дүүр дүүр мотор. Цабас. Амбимор. Ойн дүн сатгүй. Оо тийм үү? Оо гурд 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 мор дахгүй жаад үнсэлдэггүй. Тэгэдгүй маа нөх уурал болчих гэж. Ja, ich bin sogar da. Ich bin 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 da. Тэгэхээр ирээ крэмж гарахад болно уу? Заа. Яа, уцаагаад Thank you.
За. Та чингэн болон гэдэг газар тэгээд энэ урд олон дээр даажингийн жас гэж байсан байгаа. Тэгээд энэ цагаавуул ангайг жил болгон дахидаг юм байсан газар та. Манай энэ доод засаатгын болон дэч нь одоо бичээ тарахгүй гэж хүн байсан байгаа энэ дээр үед. Аа, тагоо гэж бас нэг айл байсан. Манайхан тэгээд айл хууц айлууд алуул байлаа л да манайхан. Тэр үед одоо ийм л айлууд байлаа да, байшин да. Мал хоёхтэй, оюун тарган ийм газар байлаа да. Баярласан сэтэнгийн их хөтний айл байсан юм манай энэ их хөтлийн ам анх болонд байсан. Ийм төгтөө. Ер нь энэ уул овоогоо аргадж ингэж тайж тахих хэрэг нь учир өрөөлийн хувьд ач тусын хувьд ер нь ямар учиртай байдгийг. Манайх энэ нутаг болонгийн улс бол тэр өөрийнхөө оршин суужгаа нутаг орныг дахид тайж байх нь бол ястай юм байна л да. Тэр лос авдгийг аргадж, лос авдгийг одоо хайрлан хамгаалж, газар нутгийн эвдэж хөндөхгүй байдаг. Одоо манай Монголын мөнөөр ер нь заншил тэр юм л да. Тийм байх ёстой байсан юм байна. Тэгээд энэ Таача хонгой дахидаг. Энэ Цагаавал хонгой дахидаг. Энэ Авдар хонгой, Авдар тэгж яриад байгаа даа одоо. Энэ Авдар хонгойг дахидаг. Энэ Улангийн 3 ийм дахидаг бол байсан байгаа юм. Ийм учиртай газар да энэ. А болсон ч гэсэн. Хаяг газар болчихсон. Энд би барьчих. Өнөөдөр ч бол шинэ хэдэн 10. Манай одоо энэ уулааг дээр үсээ залхиж ирсэн юм а. 20 жилийн өмнө манай аав амьд зэрүүн багтай нэг аваа тахиж байсан. Тэгээ 20 жилийн дараа бид нар тахиж байгаа. Хүүхдүүд нүрсэд бид ах дүүс болонгийнхаа амтын ах дүүстэй нь тахиж байгаа юм аа. За тэгээд цоёол насны мар урдуулж бай. Манай ахлах манай хурдмар үүдүүдийн удамтай өнгөөр зүүн чигээс анх нэг өгшин харагдчих байлаа. Тэр харагдрыг нь авмаа зүүн чигийн Улаанбаатар аймгаас цөөжлөй дүүхэн авчиж өгсөн. Тэний уднууд асдахгүй ингээд авахад яч чи залхамжлаад ингээд дүүнертэй залхамжлаад ингээд явж байгаа. Одоо манай дүүнэр мор савинаа. Тэгэхээр танай уяаны морд дотор одоо бас ямар амжилт үзүүлж байгаа морд чинь. Аа манай уяаны өөрийн уяаны морднаас бол миний альтратар байс юм аа. Тэр маань одоо Төвийн бүсийн наадам Булган аймгийн Баян нуур суун Төвийн бүсийн наадам болоход аман хөдөөлээд тэгээд заамрын төмөн адууны үеэр төрүүлээд нэг махан ойрын хитэн сумдаа ирвэнтэй сайн тахиж ирсэн юм аа. Тэрний үүсэд одоо би. Тэгээд тэрний үүсэд манай дүүгээр уралж байгаа. Манай дүүг ямар тайван гэдэг үе. Тэр маань одоо хинти доронтой садуу цоглуулаад энд ордож байгаа. Адуунт уртай миний заацгыг
залах бахаа. Авахан буйнаар бидэд яхаа марь. Тий утан сайлалгаад заортой ортой ингээд хэлмж байна. Тэгвэр хөгтүүд ингээд насан залах байлгүй дээ. Тий. Нэр дэлсэгчдэг шахан гадуур. Алаа яасан яарч ирэв юм шиг. За тэр. Баяраанд хөлтөө болооч. Айс муу очоо. За найз найз баяраанд найз. Энэ манай бас нэг ахын хүүхэд юм байна. Бас манай аав талын хамаа. Ингээл ерөн хамаатай. Тий. Тэр хүүхэд өртөд байгаа яг өгөх юм хэвээр. Аа. Дуус гарч. Өгөө бай. Аа дуус гарна одоо бай. Йоо ганцаргийн захсууч. Намаг авч байгаа юм. Тэ би ч бахтах бол бахтаар. Ямар муу дамгүй. Тэ би яалтчихгүй. Тэ. Хэр баярлаа тэ. Тэ баярлаа тэгсэн. Авааны юм ч одоо. Хасаахаа. Манайха 6 хүн аваад явж байна. Ширүүнгийн сараа 2 явж байл усан тав мог авга та бүүнөрөө 1 комхон чи явах шиг. Нэрээ төсөөхгүй маш энэ. Дондой. Дондой тэ төсөөд байгаа биш. Төсөөх яах вэ? Дондой дээ. Тэ одоо шарах сарымд одоо баагүй. Тэгээ. Үгүй чи авах шүү дээ. Одоо зах цай юу нөрвөлгээ дардсан байгаа шүү. Чи бол яа. Тэгээ. Би зур өөр нэг цагаан уулын эхлэн зэг нөгөө Япон өөр нойр өгөхгүй шүү. Хоёр өөр өдөр засан юу шорон шоргонд хань хариул ядтал далайга мөндөл гаргалаад байгаа байхгүй. Өчигдөр гараад ирсэн чинь манай охин нөгөө өчигдөр далай тийгс өчигдөр явах хүмүүс гэдэг их та зэрэг ин. Өдөө. Гэхдээ тиймэр танихгүй л байл гэж. Тэр ямар ч төрөл. Э, гэрэл. Тата мордчих. Удах цай заодоо. Алтаа гач удахаа байна шүү. Тэгж босвос ирдээ хөөш. Татара. Хатта. Өргөж өргөж өргөж. Хатта авчихжээ шүү дээ. Усгаал дээ. Өргөж өргөж. Ууцаан бүр төрүүлчих. Тэгшээ. Бас тийг бүрийг төрүүлчих. Хоош.
Энэ үнтэй зам. Томхтой юу? Байд тэр жиндэг таньси дараагаар 2 3 наад дугуур таа өрөөдөг. Дугуур таньчи. Хорон дээр наад дугуур тэлж. Үгүй юу. Үгүй юу. Эй, настач ахат. Морьёмис. Морьёмис. Хөтөөмэй гэж. Хөтөөмэй. Эй, чанхан бол чиний бүрч үлдээ марлууч. Морьёмис. Тоо хоош. Хүчээ. Бомба мөрөө хөг юм ээ танаа. Морьёмис. Бандука. Энэрэ. Тэр гараа. Чи тийшэр. Хай дөрөв гараа. Оо, кисти бийгээ тавьсан мэт. Jarvis tirat nig mo. Ох юм гэж. За суудлууд хатуух юм. Ану бас хоёрын даваанд гарлаа. Thank you.
Хоосон гаргаж хэм. Гаргаа хэдэн. Одоо тэгэл бүгд нэр явцгаа шүү. Энд л. Батар юм уу тий. Ну энэ данцагын нөөдөг шиг очилт бүр тэгээ өнөр үү? Үр байхгүй. Өглөө мэд батар зүрх тийм гавныс ухтаа. Ха. Батар хаш. Наш наш. Наш. Борогийн машин байна гэж. Энэ. Эмээ борогийн машин байна гэний. Нэг наагийн бороо ирэх юм. Утам сутраа антуурдаг хайшаа яах вэ? Өвөөгийн мэг. Хөөш, тэгээ би бороо юм уу? Намаа хин гэдгийг чи хэлээд. Бороо. Намаа хин гэдэг. Бороо тий. Хөөш, хэлээд хэлдэг. Чи үү. Дөрвөл үтэнэ. Би дүрдэг хаалаа. Хамгийн юу хийх вэ? Энэ үгүй заяа таа. Би үгүй. Аахчихгүй яа. Энэ нөгөө яах вэ? Нөгөө хойдох шиг санаад байхгүй. Хойдох хөөс мөч гэдэг таа. Яах вэ? Би тоо. Би тоо. Би тоо. Би болохоор ингэсэн байхгүй. Нарын дахгүй нь. Тий. Бодлого заатлын хурдаг биш. Тэндээс эргүүлгээ. Тавгүй юм чи зовоод ирнэ. Юу яаж? Чи өөрөө над маягаараа тэндээс эргүүлгээ. Юу хөтэй оруулах юм яа. Бич чагаа юу хөх гэж. Тэгэр чи мань. Оо. Шүтөтэн уудан да хайрхнаа дагсны өнөөхөө хоёр тэнгэр наадмын хурдан соёод насны уралдааны хөрөө магна төвөөм гин дүн сумын уяа чалтан сүхийн арамн үтүүдэн хоёрдуурагийн уяа чалтан гэрдийн хөрөн гурсхийн хонгор дүрстэн төвөөм гин дүн сумын уяа насан баярын хонгор дүрстэн төвөөм гин дүн сумын уяа чалтан гэрдийн хөрөн гурсхийн хонгор дүрстэн
тахан оди хан риг ду ячатни хан мумурту жадагын ундуртургун урун талагын хайдутун аттыр саттын дутул акты чүмүсүту аттыр тавы жамарарын дутын уттум тат.